Тэрээр хүмүүстэй сонсгосон яриагаа өндөрлөж Капернаумд явж ороход нэгэн зуутын даргаын ихэд үнэлдэг зарцны өвдөд өхлөвт байжээ. Есүсийн тухай тэр сонсоод ирж зарцыг нь эдгэхийг түүнээс гуйхаар ивдээчүүдийн ахмдуудаас хэдэн хүнийг түүн рүү явуулав. Тэд Есүс дээр хурцрээд түүнээс хичээнгүйлэн гуйж тэр таниас үүнийг гуйх зохистой нэгэн. Тэр манай үндэстнийг хайрладаг. Бидэнд синагог барьж өгсөн хүн бол тэр юм гэж юм. Есүс тэдний хамт замд гарав. Тэгэд түүнийг гэрээс нь холгүйхэн болоход зуутын дарга амдуудаа илгээв. Эзэн, та өөрийгөө наашаа бүүч хэлээ. Би таныг дээвэр дор оруулах зохистой биш ээ. Иймээс би өөрийгөө ч тань дээр очих үн хүндтэй бус хэмээн үзв. Харин үгэл хэлээч. Тэгвэл зарц минь үдгэрнэ. Би ч мөн ярих мэдэл дор байдаг хүн. Миний дор цэргүүд бий. Би нэгэнд нь яв гэхэд тэр явдаг. Нөгөөд нь ир гэхэд тэр ирдэг. Зарцдаа үүнийг хий гэхэд тэр хийдэг гэж түүнд хэлвэлжээ. Есүс үүнийг сонсоод ихэд гайхан өөрийг нь дагаж явсан олонд би танарт хэлье. Ийм агуу итгэлийг би Израильд хүртэл олоогүй юм гэлээ. Тинхүү явуулсан хүмүүс нь буцаж ирээд мөнөх зарц эрүүл болсныг олж харав. Үүний дараа удалгүй Есүс Найн химийн хот руу явжээ. Шавнар нь мөн үе олон хүн түүнийг дагалдан явлаа. Түүнийг хотын хаалганд ойртон ирэх үед харагтун. Хүмүүс нэгэн өгсөн хүнийг аваад гарч яв. Тэр нь бэлвсэн эмэгтэй ганц хүү байсан бөгөөд хотынхны нэлээд олон хүн тэр эмэгтэй хамт байв. Эзэн түүнийг хараад их дөрөвдөн түүнд бүүл гэв. Тэр очиод авсанд гараа хөргөтөл өргөд явж байсан хүмүүс зогслоо. Тэгэд Есүс би чамд хэлж байна. Залуу минь бос. Гэхдээ үгсэн хүн босоод ярьж эхлэв. Ингэж Есүс түүнийг ихтэн эргүүлэн өгөв. Тэд бүгдээрээ айдас татдаж бурхныг алдарч үлж. Бидний дунд агуу иш үзүүлэгч гарч ирлээ. Мөн бурхан ард түмэн дээрээ ирлээ гэцгээж байлаа. Түүний тухай энхүү зар ивдээ даяар болоод хавийн бүх нутгаар тархлаа. Шамрын Йоханд энэ бүхний тухай мэдвэлжээ. Йохан шамраас хоёрыг нь дуудаж та ерх ёстой нэгэн мөн үү? Эсвэл бид өөр нэг нэг хүлээх үү гэж асуулгахаар эзэн рүү илгээв. Тэд Иесүстэр ирээд Баптист Йохан биднийг танд илгээж та ерх ёстой нэгэн мөн үү? Эсвэл бид өөр нэг нэг хүлээх үү гэж асуулгаж байна гэж юм. Яг тэр үед Есүс өвчин эмгэг ёрийн сүнстэй олныг илааршуулж сохорсон олонд хараа хайрлав. Тэр тэдэнд та нар явж Йоханд юу харж сонссноо хэл. Сохор нь хараа орж, сүнг нь алхаж, уймантай нь цэвэршиж, дүлийн сонсож, үхэгсд нь амилж, ядууст сайн мэдээ тунхаглагдж байна. Надаас болж үл бүдрэгч нь ерөөлтэй гэв. Йоханы зарлага элч нар явмагц. Есүс хурсан олонд Йоханы тухай ярьж эхлэв. Юу харах гэж та нар цөлд очсон бэ? Салхинд найгах зэгсийг үү? Эсвэл та нар юу харах гэж очив? Хэнцэр хувцсан хүнийг үү? Үзэгтэн. Хэнцэр гоёмсгоор хувцлаж, баян тансаг амьдрагчт нь хаадын ордонд байдаг. Тэгэхээр юунд та нар тийш очсон хэрэгвэ? Эш үзүүлэгчийг харах гэж үү? Тийм ээ. Би танарт хэлье. Эш үзүүлэгчээс ч илүү нэг нэг юм. Түүний тухай харах юм. Би төрөнд чинь зарлаг элчээ илгээ. Тэрээр өмнөх замыг чинь бэлтгэнэ гэж бичигдсэн юм.
эмгтээчүүдээс төрөхсдийн дунд Йоханнас илүү нь үгүй. Харин Бурхны ханчлалын хамгийн багынч түүнээс агуу билээ гэж айлдав. Тинхүү Йоханны баптизмаар баптизм хүртсэн бүх хүн татвар хураагчд үүнийг сонсоод Бурхны шударгыг хүлээн зөвшөөрчээ. Харин фарисеучуд болон хуйлчид Йоханнаар баптизм хүртээгүйгээрээ өөрсдийнх нь төлөө Бурхны зарилгыг үл хэрэгсэв. Энэ үеийн хүмүүсийг би юутай зөөрлөх вэ? Тэд хинтэй адил вэ? Тэд гудамж зээлдээр суугаад нэг нэгнээ дуудан. Бид та нарт зариулж лимбитэхэд та нар бүжиглсэнгүй. Бид гашуудлын дуудуулахад та нар уйсэнгүй гэх хүүхдүүдтэй адил юм. Баптистч Йохан ирээд талх идэж, дар суухгүй байхад нь та нар түүнд чөтгөр шүглсэн байна гэдэг. Хүний хүү ирээд идэж уутал та нар харцгаа, ходдог, архичин, бас татвар хураагчд ба нүгэлтнүүдийн анд гэцгээдэг. Гэсэн хэдий ч мэрэгэн ухаан нь бүх хүүхдээрээ зөвдөгддөг гэв. Фарисеучуудын нэг нь хамт зоог барихыг түүнес хүсчээ. Есүс тэр фарисеин гэрт орж тухлан суув. Үзэгтүм, тэр хотод нэгэн нүгэлт эмэгтэй байжээ. Есүсийг фарисей хүний гэрт тухлан байгааг тэр эмэгтэй дуулаад, гөлтөгнөн савтай үнэт тос авчирч. Түүний хөлд ар талд нь зогсоод уйлж нулимсараа хөлийг нь норгож үсээрээ арчаад хөлийг нь үнсэж үнэт тосороо тослов. Есүсийг урьсан фарисей үнийг хараад, энэ хэрв иш үзүүлэгч мөн юм бол түүнд гар хүрч буй энэмэгтэй хэн болохыг, түүнийг нүгэлтэн гэдгийг нь мэдэх учиртайсэн хэмээн бодсонд Есүс хариудна. Симоно, надад чамд хэлэх юм байна гэв. Тэгтэл Симон, багшаа, түүнийг хилээч гэжээ. Нэгэн мөнгө зээлдүүлэгчд хоёр хүн өртөө байжээ. Нэг нь 500, нөгөө нь 50 динарын өртөө байв. Тэд төлөх чадваргүй тул тэр тэднийг хоёуланг нь өрнөө сэлтрүүлжээ. Тэгвэл тэдний хэн түүнийг илүү хайрлах бол? Гэхдэн Симон, илүү өгөөмрөөр хэлтрүүлэгдсэн нь гэж би бодож байна. Гэсэнд Есүс түүнд, чи зөв шүүлээ гээд тэр эмэгтэй рүү эргэж Симонд, чи энэ эмэгтэйг харж байна уу? Намайг гэрт чинь орж ирэхэд чи надад хөл угаах ч ус өгөөгүй. Харин энэ эмэгтэй хөлийг минь нулимсараа норгоод үсээрээ арчлаа. Чи намайг үнсээгүй. Харин энэ эмэгтэй намайг орж ирснээс хойш хөлийг минь үнсээр бай. Чи толгойг минь тосоор тослоогүй. Тэр харин үнэт тосоор хөлийг минь тослов. Тиймээс би чамд хэлье. Түүний олон нүгэл уучлагдсан. Учир нь тэр их хайрлсан. Харин багахан уучлагдсан нь баг хайрладаг гэд эмхтээд нүгэл чинь уучлагдлаа гэв. Түүний хамт тухлан сууж байсан хүмүүс хоорондоо, нүглүүдийг хүртэл уучилдаг энэ хин гээч бэ гэлцлээ. Есүс тэр эмэгтэйд хандаж, итгэл чинь чамайг аварлаа, амар тайван явдаа гэж айлдав.